Тэгэл 3-аас 4 цагийн үед бүжин үзчихсэн. Нөгөө мөн ухаан байж суугаад хөргөнд надаас нэг өвдө хамрын зэрэг зэн солдох байж аав. Тэгэл нэг юм руу боргоод байна. Харахгүй юм ч авахгүй нэг ахир тонгорол бас тэнийлгчээд байдаг юм аа. Тэгэл сон мон ирэх юм бол одоо яах гээд байгаа наас хүн жийх гээд байгаа юм аа. Тэгтээ мэдээж мэдээл баригддаг гэж хана үжиг байх уу? Нэг үтгэл нөгөө хөндөө зөхөлдөг шүү. Хоёр нөгөө хонь үргээд хөлихэд хашиг сонсогддог бай. Нөгөө калибр боотон бүр гацаж юу гэдлээ дуурахгүй. Тэгээд наагур цагаар нь хөөй хай маа гэж баахан бүлдэж бүлдэж нөгөө хонь зүйлдээ бүр ингээд гэр ингээд шаваад бүслээд тэр таг засчихдаг байсан байна. Тэгээд аль хэдийн нэгийг чалуулаад аваачих. Би 3 хоног хөргөө хонь малсан. 3 хонь алдсан. Ямар ч арга байхгүй. Харахгүй харахгүй зүгээр юм нүгэлсэн цавирл юм байна шүү дээ. Тэгээд хаан чоны болоогоо энэ мэдхгүй. Юу юм ухаан ба надад надтай байсан. Тэгээд 3 хоногийн дараа ах маань сүмэн дөөсрээ хэд цаа орол болоод тэр хоёлаа ажилтны бригадын дүүсээр ийм өргөн банд зарцарч хашаа байгаад. За тэр үед хашаагаа бариад хонь хотлуулсан чинь бүхэн номд орсон. Хоньнууд амар тайвныг мэдэрч байгаа мэдэрч байгаа. Яг хамгаалтанд орсон мэддэг. Тэр өртөө л өргөхгүй. Хотлол. Хавья нөгөө талд нэг лаам өргөчнө. Нөгөө талд нэг адсан дээр нэг юм нохот байгаа юм хэлдэг юм. Ямар сайнгүй. Тэр амрууныг амстыг твиж дуусгаад амьд үрэж дроопс чинь санагчаа. Тэгэхээр энэ бол хашаанад байх хэрэг юм. Хон хашаанд орцохоор өөрсдөө амар тайвныг мэдэрдэг. Эзэн хүнд ч гэсэн тийм ээ тэнд ямар нэгэн нэг журам эмгсэн братаа байдаг юм болохот амархан. Хонд яг хашаа дотроо өргөнлөлтэй хайгаа ганц хашгалаад тогтдог. Аа мэдээ ч хонд ингээд хашаа тогч орж ирээд бүжгэн болчихгүй бол тэр чинь аюулгүй гэсэн үг байхгүй. Ер нь бол хашаа олон талын ашигтай. За мэдээж мал зал дээрээс хүмүүс мэдчихэв. Салхи шуурга болно, мал зал уруудахгүй. Амар хашаа дотор байж гэнэ. Мал яагаад шуурган дурддаг юм гэж зүгээр салхи дурддаг. Энэ цахид дундаад байгаа гэдэг ойлгомжтой юм шүүга. Тэгж явж байгаа тоос. Харин хашаанд орох бол амар оо энэ чинь бид нар хашаанд байна гэдэг юм. За. Манай энэ 538 он. Персийн хаан Кориш. Энэ хааны үед Вавилон цэцлэгдсэн юудэчүүдийн утга хуцааг шийдвэр гаргасан байна. За энэ юу вэ гэхээр Ирэмэг Иесус үү бийлж байгаа. Израилийн газар нутгад аван жил амралтаа авна. Тэгээд би хайр цөлөгдсөн өөрийнхөө хүмүүсийг буцааж нутгад би авсан гэсэн тэр Иесус үү бийлж байгаа. За тэгээд манай эрдэнэ 587 онд Захирагч Шишбазаараар өдөртүүлсэн Зерубабель тахилч Йошуа нар Йошуа тэргүүтэй анхны буцаж иргэснээр нууч юудаа бийсэн баг. Христийн бийсэн баг. Тэнд ойролцоогоор 42,000 орчим хүн байгаа. За. Тэнд эренгүүдээ эзний өргөө барьсан баг. Шинээр барьжигдсэн. Гэхдээ мөндөөж зөндөө цаад тотгоор бэрхшээл үтгэлэг хоогч юу захаа занаа болж 12 жил гацж гээж. Манай эрдэнэ 515 он Зерубабель тахилч Йошуа Иесус зүлэг цагаан нарын хүчин зүтгэлээр эзний өргөө баригдад дууссан байна. За эдний өргөө баригдад дууснаар юу болсон бэ гэхээр израилчууд, юудэчүүд эзэн хүндэтгэл мөрөглөө өргөх дээд сайхан боломж олж ирсэн. Сүнсний хөл сэргэсэн. Тэд түүнийг хүсэж эзний өргөө хараад уйлцаж ирсэн. За инглиэгээд ард түмний амьдрал сайжирсан тэнд бүрэн сэргэлт ирсэн үү? Гэвэл бас асуудалтай. За бүгдээ өчигдөр тэгэл өглөөнөөс хуулаад бүгдээ ямар нэгэн тухай ярьж байгаа юм байна. Би энэ дээр зөндөө зүйлийг ярихгүй яваад байгаа бол цогоо
учраа яригдсан байна. Жишээ нь Ирэмэй хэн байсан бэ? Түүний зүрх сэтгэл ямар хүн байсан бэ гэдэг талаар би ярихгүй. Харин манай эртний 445 он 1-р Артаксеркс хаан Персийг хаанчилжээ. Тэр хааны сүнж Ирэмэй гэдэг юмдээ залуу байсан байна. За энэ тал дээр нь бас тодорхойлсон байна. Тэр Юдагаас Артундраас мэдээ авсан байна. Юда Иерусалимаас ирсэн хүмүүс. Тэр мэдээ сонсоод Ирэмэй утарсан. Михаил утарсан. Асгарын залбирсан. Эзний амлалтын барин түүнд өөрийнхөө амлалтыг өөрийнхөө сонгосон нар түүнд биелүүлж өгчээ. Энэ нар түүнийг сэргээгээчээ, босгоочээ гэж хэлсэн. Эзэн Нехемиагийн залбирлыг сонссон, тэгээд бас түүнийг сонгосон байна. Нехемиатай эзний дагуу мутар хамт ирсэн учраас бүх зүйл дээр амжилт олсон. Тэр Иерусалимыг сэргээн босгох эрх, материал, мөнгө төгрөг, зарчин захиалгыг тэр бүхэл эрх мэдлийг аван Иерусалимд хүрцээсэн байна. Тэгээд мэдээж тэр Иудагийн захирагчаар ирсэн. Иудагийн захирагч гэдэг бол тухай бүс нутагт амьдарч байсан бусад харин зөвхөн бүдийн захирагч ноёд шүүхүүдтэй адилхан зиндаа тийм их хөдөлтөө. Тэр Иудагийн захирагч гэсэн том их хөдөлтөө ирсэн. Мэдээж Нехемиагийн зүрхэнд эзэн хараа өгсөн байна. Нехемиа ирээд Иерусалимдээ танилцаад, иргэн төрийн ард түмний амьдралдаа танилцаад хүчрэг байсан тэр болсон үстэй. Тэднийг тэндээр мартаагүй. Тийм учраас Юудын үндэстэн дахин босох ямар ч хүсэл байсан. Тийм учраас тэндээр Нехемиагийн эсрэг явуулах болсон байна. За тэгээд одоо миний танарт ярилцах зүйлүүдээс Нехемиа номын 2, 4, 5, 6 дугаар бүлгүүдээс байна. Тэрхүүдээ би ингээд тоонд ярина. За мэдээж Библийг нэлээ харна. За тэгвэл өнөөдөр би яагаад энэ шилжээ болчих чадсан бэ гэхээр хүмүүс тэр эхэндээ хүмүүс Нехемиаг эсрүүцсэн байна. Эй, тийм ээ. Та нар юу гэж хэлээд байгаа юм бэ? Та нар хааны эсрэг эсрэг босгож байна уу? Аа? Энэ утгатай юм уу? За энэ Нехемиа юу гэж хэлсэн бэ гэхээр Тэнгэрийн бурхан бидэнд амжилт өгнө. Тэгвэл Тэнгэрийн бурхан бидэнд амжилт өгнө. Харин Иерусалимыг буцсаны дараа та нарт үүч байх. Түүнээс л Нехемиа тэднэртэй ингээд найраа ингээд мөнгө төгрөгөөр ахуулдаад, гуйж гуйшаад, тэгчгэл дэмжгэлдээ төгөөл тэгчийн ингүүл ингчийн тэр хүмүүсийг тэгээд ингээд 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 зогсоох байх зүгээр шууд бидний хэрэг болсон. Асуух гэж товч уга тодорхой байсан. Ингээд Ирмийг барьж хэлсэн байгаа. Ирмийг Иерусалимын хаан Ирмийг барьж босгоход Нехемиа тохиолдсон энэ эсэргүүцлийг хоёр ангилж болж байгаа. Гадаад эсэргүүцэл дотоод эсэргүүцэл. Энэ бол нэг хэсэндөө Израиль чуулганы бүтээл болох гэдэг. Израиль чуулганыг дахин дүрүүлэх гэж дахин бий болох гэдэг бол тийм юм ба шүү. За тэгээд гадаад эсэргүүцэл гэж юу юм бэ? Гадаад эсэргүүцэл гэхээр ерөнхийдөө харин зөвхөн бүдээс гэж байгаа дарамт шахал, бүтгэлэг, айлс өртүүлэлт. Тэгэхээр бүгдээ энэ номыг сайн ойлгохын тулд яг тухайн тэр цагт тэр бүс нутгийн нөхцөл байдал ямар байсныг бүгдээ мэдхийг чинь. Анхны цөлгөөс буцаж ирсэн нар ирсэн, бид нар сүмээ барьсан. А тэгээд баярч хөөрсөн. А тэглээгээд Юда үндэстэн тэрчгтээ зэрэгцсэн гэж үү. Тэр Нехемиаг суусаад байхад ирсэн мэдээ тийм сайхан мэдээ байсан гэж үү. Тэгээд Ирэмэй ирээд Нехемиа ирээд бүх бодит байдлаа танилцсан байна. Юу байсан бэ гэхээр тэр нутагт Бальзаны хааны Небухаднезар Алсын авчлаас хойш газар нутгийг эзвэрч зөвхөн үгээр би одоо ийм дэж үлдэж тэр нутгийн
баян тэнд ноёд төшмдүүдийн зарс болох болсон байна. А тэгээд тэр нутгад ерөөдө самарчууд орж ирж нутгасан байна. Тэр самарчууд гэдэг нь юу вэ? Израиль 12 уугаас хүсэлтэй уулан уугарсан. Гэхдээ тэд нар хари үндэстэнүүдэд сусалдсан. Тэр байтугай Ассирийн хүчрэг байтугай Ассирийн хаан өөр газар нутгаас олцолсон хари үндэстэнүүдийг самар дайрчиж хүчээр дэнс суулгаж тэднэртэй цусалдулж байсан. Энэ цусалд нь олон 10 жил явагдсан учраас тэд нар үнэхээр өөрсдөө цэвэр ийдэж гэж хэлэх хэцүүсэн. Тэгм учраас цөлгөөс буцаж ирж байгаа ийдэж өөрсдөө бид нар цэвэрсний ийдэж байна. А самарчууд бол ийдэж үнхий ийдэж биш гэж хайлтдаг байсан. Гэхдээ тэд нар нэгэн төл буцаж ирж байгаа нуран балгас дээр ирж байгаа хүмүүс учраас тэр аймагт тэр нутгад хүчрэг байсан тэр харин цэнгүүдийн буулганд орсон. Түүнчлэн юу болсон бэ гэхээр дээд зиндааны баян ийдэрчүүд яасан бэ гэхээр самарчуудтай худалдаа найр ирдэг байсан. Тэр ирээрээ маш олон зүйл дээр хамааралтай болсон. Тэр хамгийн чухал хамааралтай болсон нэг зүйл юу гэхээр тэд бас цус өлдөж ирсэн байна. Тэд хөвгүүдээ өгч октодын бэр болгож ингээд хоорондоо ийм холдож ирсэн. Харин Нехемиаг очоод энэ бодит байдлаа танилцаад эндээс бид Нехемиаг ямар хүн байсныг нэг харж болно. Юу гэхээр Нехемиатай харьцаж ирсэн тэр харин зүтгэн захирагч нойдуу Юудэн тийм ээ тэр дээд зэндаан харьцанаас харахад Нехемиа бол түүний урд өмнө байсан захирагч нараас маш өөр хүн байсан байна. Маш өөр хүн байсан. Тэр бол ард хүмүүдэд хайртай эндрэнгүй шодрог зоригтой тууштай нэг юмс. Түүнээс хамгийн онцгой шинж чанар бол ихэстэй заавал болох юм. Самарчууд бас адилхан Яхова бурханд өргөдөгсөн зэрэг. Ягаад гэвэл тэд нэг 12 угаас үндсэлтэй өчрөсөн. Тэр ч байтугай тэр харин гадраас өргөдөж ирсэн гадаад байсан бүртэл Яхова бурханд мөнхийг заалгаж ирсэн. Тэгм учраас бид нар ядвчүүдийн бурхан бидний бурхан бид нар бас ажлын шинж үүдтэй гэсэн хамтлалтай байсан. Тэр утгаараа ядвчүүдийн амьдрал руу маш их орж ялангуяа тэр сүм байж болох Иерусалимийн тэр Юудын хувь заяаг шийдвэрлэхэд оролцох байсан. Харин энэ нь хэмээн таалагдав. Энэ нь хэмээн таалагдав. Нехемиа энийг юу гэж үзсэн бэ гэхээр тэднийг Вавилоноос босож ирэхэд хүргэсэн тэр үн цэнтэй зүйл бол тэдний итгэл, бурхны цэвэр ариун байдал, тэрийг олондаа гүшгэж байгаатай адилхан ийм санагдсан байна. Тэгэж хүлээж аваав. Тэгэд яг энэ үеийн өсөл байдлуудыг бүгдээрээ мэдхийг хүсэх юм бол бидний шинжүүлэгчдийн номуудыг унших хэрэгтэй болно. Бас бас түүхийн баримтчүүдийг судлах хэрэгтэй болно. Археологийн олборууд тэр бүгдтэй харьцуулж болно. Тэр шинжүүлэгчдийн номуудад юу гэж хэлсэн бэ? Жишээ нь шинжүүлэгч Обиад тэр үеийн нөхцөл байдлыг тодорхойлохдоо юу гэсэн бэ гэхээр Израилийн тэр үндэсний ганшгийг дайрамдуулан Эдомчууд тэднийг хэрхэн завшиж хэрхэн тэрэл дарамтаж байсан тухай хамсан битсэн ийм шүлгэлсэн өгүүлэл рүү шүлгэлсэн тийм шүлгэлгийн ном. Йоэл байна, шүлгэлгч Йоэл. Тэр нутагт дан гачиг болж царцаа олиомоо тэр ургацыг сүйтгэж агуй хөлсгөлөнд орж байсан тухай битсэн. Гэсэн ч тэр юм жицсэн байхаар энэ бол төр зүрэх. Удахгүй та нарыг хүссэн хүлээсэн тэр гайхамшигтай цаг ирэх болно гэж ард түмний зөвлөж байсан гэж хэлж. Тэр үеийн тодорхой бичвэрдээс хамгийн чухал иш үзүүлэгчийн ном бол иш үзүүлэгч бол Малах бас иш үзүүлэгч Малах. Иш үзүүлэгч Малахын номыг харах юм бол сүм барьж байгуулагдсан. Эзний үргээ босгогдсон. Тэгсэн боловч тэр Израильчүүдийн Юудэчүүдийн хувьд яг сүнслэг бэлэг тэмдэг бүрэн тэр сүнслэг бэлэг тэмдэг болж чадахгүй байсан. Ягаад гэвэл тэнд үйлчлэжсэн тахилч нар
Яагийн Яхо бурхны хуулийг бүх тушаалуудыг, зам заншлуудыг нэг төлөвчтэй хэлсэн. А тэнд тэдний итгэл үнэ итгэлтэй бас баг ялгдахгүй болсон ба. Энийг Малахийн 3-ын 11-ийн 15-р жишээ тодорхойж гаргаж гисэн ба. Тэгээд тэр өдөр бурхан садрахч дээр юм чи өнчөн ба бэлсийн мэтэжүүдийг даргалагч нар мөн түүнээс айж мэдгүй хүмүүсийг шүүх болно гэж илэрхийлсэн. Тэр зүйлийг хэлсэн. А мөн Малахийн хамгийн чухал бичсэн зүйл бол Бавлоноос буцаж ирсэн евдэрчүүд эргэжгээд Юдад амьдрахдаа эхлээсээ салаад харин цэсны боо цэснээр эмгтээчүүдийг гэрэлжсэн. Үүнийг бурхан үзэн ядж. Гэрлэн гэрбэл салалтыг бурхан үзэн яддаг тухай. Энэ нь тэр хүмүүс өөрсдийнхөө үндснийг онцлогийг алдаж гээж бүр тэр үндсний оршин тогтнох зүйл аюулгүй зүйл байгаа тухай. Хорц тэр илчлүүд юм гэсэн. Ер нь ингээд Израилийн түүхийг харах юм бол харь үндэстний эмгтээчүүд, харь үндэстэнгүүд тэдний хойд өргөс, зангу, цаа, тотор тэдний итгэлээс нь бурхнаас нь болдуул хийм шүлэнрүү эргүүлэх тэр хүчин зүйлүүд болж ирсэн. Тэр байтугай энэс болж хүчрэг хаадууд хүртэл бурхнаас нүүр буруулж үндэстэн бүхэн хүртэл тийм аюул төрж ирсэн. Үүнийг Ихана Мартаг тийм учраас үүнийг хатуу сүргүүлсэн гэсэн. За тэгээд Самбаллад, Тобиад гэдэг тэр захирагч нар юу хийж байгаасаа хамаагүй Ихана ажиллаа хийсэн. Тэгээд би энэ дээр онцгойлоод Ихамад өчрсөн цаад бэрхшээлүүдийн тухай ярих гэж байна. Түүнээс дөр задлах юм бол маш олон зүйл гарч ирэв. Зөвхөн би Ихамад тэр цаад бэрхшээлүүд юу байсан тэрийг хэрхэн давсан тухай өнөөдөр та бүхэнтэй ярилцаж миний энэ ярьж байгаа онцлоос та бүхэн илчлэлт илэрхийлүүдийг авахыг хүсэж байна. Түүнээс би таны чигэнд очиод энэ чамд өгдсөн үг тэгж байгаа гэд би хэлж чадахгүй. Харин та энийг сонсож байгаа танд ямар нэгэн илчлэлт өгөх төстэй. Илэрхийлэл хүлээж авах төстэй. Амен. Учир нь би эзний үгийг тохиолж байна. Эхний аргагүй тэр шууд эсвэгцсэн байна. Тэгээд дөрөвдүгээр бүлгээс ингээд харах юм бол хэрмийн сэргээн барьж буй самбалаас болсоо өгшрөн уурлаа. А тэгэл одоо асуудал үүгээр үсэж ирсэн тэднийг доромжлсон тийм ээ. Тэгээд Самарын тэр тэрүүн захирагч ноёдуудын өмнө яаж хэлсэн байна. Энэ муу сайн юудичүүдийг давраж болохгүй. Бид нэр энэ хан хэрмийг барьж босохгүй. Энэ юу энэ хан хэрмийг босохгүй бидэнд ашигтай. Энэ хан хэрмийг босгох нь бидэнд ашиггүй, тэдэнд ашигтай. Бид биднийг бүгд даралж явахын тулд, дээрэмдэж явахын тулд энийг босгоулмаар байна. Тэдний төрхс төмөр мөмөр аваад бас төчөөд нүдлэхий гэж магадгүй. Аа, Монгол хүн цусаа хараад усаар дингэж биш болно. Харин нэг юм байх үгүй шүү. Тэр хинтэй хамт байдгаар мэддэг. Тэр бурхны хуулиудыг мэддэг. Бүх өшөө бол миний гэсэн тэр хуулийг мэддэг. Тэгээд түн хамт хэлсэн баг. Аа, хараа, итнэг ингээд биш. Ингээд биш. Тэр сүнсэн дотор залбирлаараа толгоцдог, тэнцэлдэг. Амен. Тэм учраас цааш хөгжүүлэх ажилласаар гэсэн. Израильчууд би ингээд түүхийн эксэрүүлчүүдээс сурах явцдаа ингээд хэлээгүй олдох молдгын зургуудыг харж байхад бидний төсөлдөн том том юм дөрвөн чулуунууд бол биш байсан. Эхэмийн бий болсон тэр хамаг. Тэд нар хүн нэг хүн өргөж таах тийм дөрвөн чулуунуудаар өрж чавардаж усан байдаг.
Тэр учраас хүмүүс аюулын тэмээ олон хүн ажиллах боломжтой тэгээд тэрийг хурдан хугацаанд дуусгах боломжтой байсан болов уу гэж би бодож ирсэн. Харин дахиад бид нар бүр Ерөслийн таны гадаа зэвсэглэн сүрэг үзүүлэн ирсэн. Жав зэвсэг мом сум байраа тэгээд бид нартай ингээд хуарын мөн дуусан байна. Тэр үед илэрч яаж ирсэн гэдэг нөгөө л барьцаг дээр ажиллаж ирсэн. Нөгөө хан дээр чулуугаар зөвлөө шавардаад ингээд ирж ирсэн. Тэгээд бид нар бас өөр ийм явуулга явуулж ирсэн. Илэрчийн дунд тагнуул оруулаад үгээрээ гаргаж ирсэн. Ха ачаа зөвөгчийн хүчээр сүлдэж байна. Хог нөхс хүнч их байна да. Бид юу нэг хэрний барьж дуусахгүй нэ. Хүмүүсийн зориг зүрхийн тийм ээ мохоохтын ховжиудыг яриа тарааж гэсэн. Тэгвэл түүгээр ч өгч гэсэн үгээр нэг хүнгээ хош. Бидний мэдээгүй байхад шүн мөн давж орж ирээд бидний ахаа гэж ярьж штеп. Тэгэл бидний цаашаа дамжаад энэ хэрэг юм уу? Яа яа өнөө бүгдийг юу гэж яваад ахуулах юм болох юм уу гэж ингээд яриа өрнүүлэх зорилготой болохгүй. Тэгэл бүр тэр Ерөслимийн ойролцоо амьдардаг юудэч хөтлөөд дайсууд таныг тэр талаас өгнө гэж байна. Дайсууд таныг тэр талаас өгнө гэж байна. Дайсууд тэр хаалгаар өгнө гэж байна. Ингээд яриалс яриалс. Тэгээд ийм сонсоод ухаарч нөгөө нэг мөрөөр ингээд ажлыг хийж байгаа хүмүүс чинь төгшөлт багтдаг юм зүгээр. Тэгээд ингээд тэдний зориг нь бохоод ажлын хурд удаасарч байгаа байхгүй. Энэ аюул аюултай болохоо гэсэн. Харин нэхэм яасан? Ямар хариу байсан бэ? Тэр хүмүүс таамаг тийм ээ өстэй мөн төрөг өгье энэ тэр гэж гойгоо. Харин тэр шууд үйлдэл хийж гэсэн. Тэр яг л тэгвэл бурхантай залбирлаараа холбоотой байсан. Тэр алидийн залбирцсан, тэр сүнсэн дотор тулцсан, тулдж байгаа. Тэр учраас тэр шууд ахмад хийж гэсэн. Тэр ардуудыг зэвсэглээ. Шууд цэргийн зохион байгуулалтанд оруулаад нэг хэсгийг харуултай нөгөө хэсгийг хэрмэн дээр ажиллаж гэсэн. Хэрмэн дээр ажиллаж байгаа хүн яасан гэхэд нэг гартаа цолоогоо бариад нөгөө гартаа сэлмээ бариад эсвэл ташаандаа зөвөл явж гэсэн. Эзэн Нехемигийн залбирлыг сонссон. Энд дээрс бидний сурах маш чухал зүйл байна. Бидний амьдрал, бидний сүмч болон бидний итгэлийн амьдрал тулгарч ирдэг цаа бэрхшээл аюулын үн бид нар яахаа мэдэхгүй өөрийнхөө рүү хийгдэг. Өөрийнхөө бодсноор хүний арга замаар хийгддэг. Арга чанар сүмчлэл ямар нэгэн манай монголчууд бол аргалахыг хичээдэг. Энийг яаж явуулах вэ? Харин энд Нехемия нэг зүйл хэлсэн байна. Тэр хөдөлсөн. Тэр бурхны хүчийг гаргахыг хүссэн. Тэр бурхан залбирсан. Өөртөө хантайгаа бидний мэдсэн. Гэхдээ тэр бурхны хүчийг гаргахыг хүссэн. Зүгээр л хэрмийн болонд очиод толгойгоо доош шахаад залбираад байгаагүй. За бурхан таа тэгээд тэнгэрчлэр болгож ирээд ингээд ингээд энэ харин зүүн дээр хөвөж өгч ирээд байна. Харин тэр бурхны хүчийг гаргахыг хүссэн. Тэр үлд хийсэн. Яг бид үүнтэй ажиллах байх. Бид ямар нэгэн саад бичлэгийн өмнө ирчээд залбираасаа тэгтээ үйлч хийдгөө. Бурхны хүчийг өөрсдөө суллах хэрэгтэй. Тэгээд бол бид нар ахын хэрэгтэй, шийдвэр гаргах хэрэгтэй. Амен. Үнийг хэмээн хийсэн. Тэр ангаа зөксөөгөө, гайхшиг зөксөөгөө одоо яана гэв. Шууд зөвхөн байгуулалт оруулчихсан. Энэ ямар үйл явдал бий болчихсан гэж. Хүмүүс ингээд арцаасан зэрэгтэй цэргүүд дайснуугаар хуваагийн чад хизээл бол хизээ давхиж орж ирээд алч хэлбэр бэлэн байгаа. Ямар ч эсэхгүй тэгэл нэг юм чулуу үрээл ингээд айгаал ингээд ажиллаад удаан ажиллаж чадахгүй юм зү. Амар тодохгүй юм зү. Харин бид чинь ерөөг нөхөн тэнд ингээд жад бамбай муусан бариад ингээд байхгүй бэлэн зогсцсон. Өөрөөсөө ташаалаа сэлэнтэй монтай сүхтэй. Ингээд ярьж байгаа яа алин тэр хүн амар тайван байх уу? Хүмүүс өөртөө итгэлийг бий болгож ирсэн. Тэд нар өөрсдөө тийм ээ өөрийнхөө аюулгүй байдлыг итгэж найрч ирсэн. Тэд нь тэр аюулгүй байдлын зүйл нь баримтаар харагдаж ирсэн учраас тэд зүрх зэрэг өрсөн. Энэ юу вэ гэхээр
одоо эсрэг дайснууд нь хараад шууд дайрад орчиход өө мосоо нэг юм хэдэн ядуу боолоо чулуу зож боолоо юу хороод бүр тагдийн хангалт байж гэж бодож ирсэн бол айл эдийн бидний өмнө зөвсгэлцэн хэсэг бүлэг дайч хүлээгээс өсчөө. Тэр байтугай тандэгүр чулуу зож байгаа израилчдын тэр юудэрчдээ ташаалт нь ном сум хутаг жаад юу гэдэг тэр бүгд байсан. Тэмсэ тэд нар бидний ийм амар эзэлж чадахгүй юм байна гэж ботны үстэй. Харин энэ үед бурхан өөрөө ажиллаж хийдэг. Юу гэхээр ийм төрлийн зүрх зэргийг өгдөг. Яагаад гэвэл тэд өөрсдөө судалсан учраас тэр эзний үйлдэл бэлэн болсон учраас тэд зүрх зэргээр өгдөг. Энэ бол эзний хүч. Харин нөгөө тал яасан бэхээр бурхан айдас сүрчлийн дэлгэц сонсгоо өгсөн байна. Тэд нар батлах чадхаа байсан. Тэд нар халирсан. Амгын дарагдаж агн дуурсан. Тэдэнд явсан. Тэгээд дараа нь зөндөө янз янзын аргаар бас ажлын зохицуулгыг хүссэн. Гэрээ хэлцээр хийгсэн нэрээр механик автор сорлохыг оролцсон. Мөн сүм өрх тавьж механик хамгийн аюултай зүйлээр тэр нэг зүйл автуулсан гэсэн үг гэхэд чуулган дотор байгаа иш зүйлэгч хүмүүсээр иш зүйл хийсэн. Тэд нар механик захирагчаа эзэн ингэж ярьж байна. Та өнөөс нь бүх юм байна. Та юу бүтэхгүй нэ. Энэ юу нэгний хүсэл биш нэ. Та юусоо сүм дорш нуу да. Бидний суулган заримдаа янз янзын тийм хэлэхэд хүмүүс байдаг ш. Харин эзэн хэлсэн гэдэг иш үзүүлэгчийн иш үзүүл бэлэхгүй бол түүнээс бүү аа гэсэн. Харин механы үнийг ялаа салгасан. Аа би тийшээ зүгтж ордог тийм хүн биш. Энд механа юу хийсэн бэ гэхээр би тийм хүн бишээ гэсэн. Ягаад гэвэл механа өөрийгөө хэн бэ гэдэг үн цэнэ мэддэг ард хүний өмнө үүрсэн үүрэг хариуцлага олсон байдаг. Тийм учраас би тийм зүгтж ордог нөхөр бишээ юм. Уучлаарай. Таны надад ч бодлоо. Эдгээр сөрөлдөөн эцсийн зорилго бол ерөөсөө хэмийн тэр засан зэрэг үйлслийг зогсоо. Ямар ашигтай? Тэдэнд ямар ашигтай? Ямар гай болгочоод бид нар зогсоох гэдэг вэ? Нэхэмэд эзнээс өгсөн хараа байсан мөн тэр хараа түнд өгсөн гэдгийг батлах маш олон шинж тэмдгүүд байсан учраас нэхэмэд итгэлтэй байсан. Энэ бол эзний хүсэж байгаа зүйл. Эзний оршин надтай хамт байгаа. Тийм учраас тэр цорилт, тэр шалгуур, тэр эсгүүлсүүд тэр маш тайван хэлж байсан. Маш тайван. Яг л түн ахуй итгэл байгаа учраас. Бурхан бидний төлөө болсон. Мэтэр энэ би бүр танаас зориуд энэ гайхалтай хэсгийг уншчих. Дөрөвдүгээр гарамдүр бүрс. Би бидний айцыг хараад босож сургалцсан захирагчд мөн бусад хүмүүс тандан тэднээс бүү айцгаа. Агуу айн шиг эзнийг санагтун. Ахтуу сүгүүд өгөн эхнэрүүд ба гэрийнхээ төлөө тулал тогтун гэсэн. Амен. Энэ юу гэсэн үг вэ? Бидэнд агуу айн шиг бурхан байгаа. Энийг ард түмэн сануулсан. Тэдний итгэлийг сэргээсэн. Тэгээд энэ бидэнтэй хамт байгаа учраас таны тоглолттой. Амен. За тэгээд автомобиль босч ирсэн нөхдүүд хүчгүй болсон. За тэгээд төсгийн хүчээр дэлж чадахгүй байгаа учраас тэд нар янз янзын аргаар сэтэл байлгаж дээ сонсох зүндөө орсон байна. Тэгээд энэ дэр нэг зүйл хэлсэн байна. Нэхэмээ басаад ингээд хүмүүс айлстай, хүчтэй байгаа хэрэг хүмүүсээ зөвлөөлөөд юу хийсэн бэ гэхээр бидний ажлын өрөө өргөн хэрмэн том тийм ээ тийм учраас бид нар биенээс алсрагдсан байна. Би энд миний ажил бүрээч юм байна. Би бүрээд татна. Та нар бүрээн дуу гэх юм бол надаас улаараа эцэн бидний төлөө тоглож байгаа гэсэн. Аа. Энэ бол хамгийн ахуй үйлс нь. Энэ бол механикийн ажилсан зарчим байхгүй. Энэ бидний сонх ёстой зарчим. Бид асуудал
дуршлагатай өөрсдөө хүчээр тулдахгүй. Бидний өмнөөс эзэн тулдна гэсэн хэлтэй байсан. Учир нь эзэн үүнийг хэлсэн. Надад миний хүчээр суулдах тэр зүйлийг ирээдэг. Би тулдна. Энэ Библиэд шингэр хуучгаар маш олон жишээнүүд байна. Хамар чуулгийн номдэр гардаг видеоны сонсох юм бол тэр 300 зэрэг 30,000 зэрэг хяалттай байна. Юу гэж эзэн хэн тулцсан юм. За тэгээд дотоод үйлсэд нөр бүгдээрээ аваад дотоод үйлс гэдэг нь юу вэ гэхээр хурдан бүгдээрээ тусцай. Айн бол ард түмний тэр зоргиг холж өгнө гэсэн. Тийм айдс үйлс дотоод болох яг олон замаар байна. Тэр бид ингээд та нарыг шинэ уулзах хэрэгтэй даах юм байна гэх. Тийм ээ. Тэгээд энэ бүгдээр хана Юуда үндэслэн оршихуу, эс оршихуу гэсэн асуудал ярьж байгаа. Оршихуу, эс оршихуу. Отгон Баатар чи оршихуу, эс оршихуу. Чи Тэнгэрийн хаанчлал дотор явах уу, эсвэл эндээс дүүрэх үү? Чи авралыг авах уу, эсвэл татгалзах уу? Танай чуулган халуун чуулган байх уу, эсвэл бүлээн хөлдөө чуулган байх уу? Энэ асуудал ярьж байгаа. Тэмцэс энэ дээр үнэхээр та нар төсөөлөөр энэ бол өстэй амь насаа хаан наан цаана гэсэн шинэ тэмцэл үүсэж байна. Харин энэ дээр ихэмээ гайхалтай ихтэй харуулсан байна. Тэгэд бид нар 52 мянган дотор энэ агуу ажлыг амжилттай дуусгачихсан байна. Маш хурдан хугацаа. Юу гэхээр бид нар 4018 метр урт хан иргэн 12 метрийн өндөртэй 2.5 метр зузааны 2.5 метр өргөн зузаантай. Тэгээ 34 цагтгүй тэр хана хүмүүдийг 52 өнгийн дотор засвар болсон байна. Дам галгуудыг сөрлүүлээд бэхлээ ингээд тэгээд бэхлээ болсон байна. Амен. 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 Тэнэ энэ хүний өндөр боломжгүйс. Харин үстэн хүдээ байтугай Ирдэ жилийн үндээр боломжгүйсэн. Харин үүнийг хийж чадсан. Үүнийг энэ зүйлийг хийх хүчтэй хэн өгсөн гэж сайн юм байсан. Амен. Энэ хандсан үедээ яхана ус болцсон. Тулдаа мөн эзнийг. Харин би түүний хүчийг сунж хэрэгтэй. Та шийдвэр гаргаж алхаж хэлэх хэрэгтэй. Та өнөөдөр ямар нэгэн зүйлээр тулчаа цаашаа явж чадахгүй бол шийдвэр гаргах та. Орлоод үзэлтэй. Алхаад үзэлтэй. Тэгээ таны дотроос хүчэл яаж ирэх вэ та харах уу? Амен. Амен. За тэгээд эндээс ихэмээ нэг ийм зүйлүүдийг хийсэн шүү. Бизнес сонссон. А тэр мөн зоригтой байсан. А тэр мөн цогтой хэм маягуудыг ялан салгаж шалжчихсан. А энэ ямар маягаар орж ирж байгаас хэрэгтэй. Ямар маягаар орж ирж байгаас сэргүүлсэн гэж ялан салгаад тэр болгон дээр тохирсон таахтыг хэрэглэж ирсэн. Тэгэхээр тэрний хамгийн чухал хэдэн зүйл бол бизнес төсөлч болдог. За та бүхэн нэг юм ойлгосон байна. Энэ бол итгэж хүн төв юм. Итгэлийн ард нь төв. Аа. За тэгэхээр хамгийн зүйл би танд нэг зүйл дээр анхаарал хандуулж байна. Тэгээд дуусъя. 4.18-аас өөр шиг. Барилгачтай хувьд хүн бүр хэрэн болцох үедээ сэлмэ хажуудаа зүүж явсан ба үрээч миний хажууд болсоч юу. Би сурсгоо захирч болон бусад хүмүүс ажил үлэмж хүрээ өргөн бид хэрэн дээр биенээс алсагдсан байна. Та нар хаанаас тэр бүрээн дуу сонсоод ийшээ бидний рүү зүгэлэрцгээ. Бурхан маань бидний төлөө тололтон гэв. Энэ бүрээн дуу ямар сэтгэл байна вэ? Энэ бүрээн дуу ямар утга учиртай байж болох вэ? Бидний амьдрал өнөөдрийн христийн чуулгануудын энэ бүрээн дуу юу вэ? Юу гэж болох вэ? Энд бол бид бүгд бүх зүйл бэлэн байх ёстой. Эцэг утгагүй юм. Бид түн бэлэн байх ёстой. Амен. Тэр яам гэж тэр мотан номд хэлэхдээ, илчил номд хэлэхдээ, нэгдүгээр Коринт номоор дамжуул хэлэхдээ үгээр би утас өөрийнхөө цог шиг хэлэлцэл хэлэхдээ бүрэн дуугар юм. Бүрэн дуугар миний Тэнгэрч нар явж энэ нэхийн өнцг бол өмрөөс миний хүмүүсийг надад гацрах. Амен. Эцсийн бүрэн дуу дуурахад тэнд үхэл амьдны залгицсан гэж тэр биш тэр үг биелэх болно. Ахад үзэ өнөөдөр бид Есүс Христийг дахин хүлээн
됐죠. 베트 우리한테 대승이었던 문제였죠. 베트 바이트가 우리 부대 대승이었던 여하도 문제지. 대음시에서 너들 다 애니 고비인들 드리지인들 어허 저거봐요. 너슨 줄수 봐요. 발자 무한다 할자 한두스대비 할자 할자 근데 너무 좋아요. 지금 좋아서 지금 긴 응대 긴 숨에서 역자 긴 야말 앞서서 가라가 야말 어떻게 못쳐도 근데 긴 모습을 쓰고 다음에 응대를 드리 이하면 좀 배웠어. 아멘. 아멘. 예수님 우리한테